Одоо хоёул хэрэгж байгаа. Canon тавилт л болтой. За. За сайн байна сууны үзэгчтэй. За ах бид нар одоо сайхан шүлэг уншиж өгөх гэж байна. Бүгд тэ хамтдаа сонсоё. За яг хоо манай хин бас эротик шүлэг гэж нэгсэн болохоор би одоо унших гэдэг. Хэл руу орооцолтон. Гинэг чимэг дарган гоёлаа. Цав хонгоор нь тас төврэл цангаа талхгүй лсэн дэрхэн мөч тэнгэр минь үдэс суусан данхар цагаан судлах гэж өвгөн анааж лааш өрн зэ хэмтэр бай. Сондол харсан юм нүрэ тэгжэл нэг босгодог баг. Салдар төвцэн бүсгүй ханан талрган бэлэг ба хөөрхөй тойсон сад тэрхэн зур савурдаж хөрсөн гуцлаар орны өвтөр голдор ба гэж. Үдэс суусан данхар цагаан судлаж ямарсан өвгний хойд амгалахан өрнгөө өрөөд тэгээ цааш нь амгалахан өрнгөө оо тэгээд ингэж саадчлаа нөө цагаагаа тальж таггүй тоочсоо тэгээд тарвартайхан өрнгөө хийчихв. За одоо болно.